Эрхэм хүндэт Монгол улсын эрдэмтэн судалгаатан Монгол эмч нар минь, сайн байцгаана уу? Та нарт өнөөдрийн түмэн амгалангийг айлтгаж байна. Хуучин оноо үдэж шинэ жилээ угтан авсан энэ сайхан цаг мөчид манай дундад улс Монгол улс хоёр гүн хамтааран зохион байгуулсан Монгол эм эмнэлгийн тусгай чадвартны давтан боловсруулах анги өнөөдөр сүлжээн дээр та нартайгаа толгосондоо сэтгэл маш өндөр байгаа. Энэ удаагийн боловсруулалт 12 өдөр үргэлжилнэ. Өмнөх 6 өдөрт голдуу манай улсын нэртэй эмч Өвөр Монголын хивчээнд байгаа шилдэг эрдэмтэн гас 24 багшийг урамшуулж Монгол эм эмнэлгийн үндсэн онол, заан сургаалт, эмчилгээ, судалгаа зэрэг бүх талын амжилт, давшилт, жиж зарим ололт хуваа сэтгэлийг та олонтаа хуваалцах болно. Хойных 6 өдөрт голдуу Өвөр Монголын олон улсын Монгол эмнэлгийн хорооны 17 шилдэг эмчээс эмчилгээний гар авлагын тухай тусгай сэдвээр ярилцах болно. Энэ удаагийн боловсруулалт манай багш нар хариуцлага товроор үнэн сэтгэлээр бүх хүчээ өргөж мэдлэгээ харилцан хуваалцж Монгол улсын үйлс нэгтэн та нартайгаа хамтааран чирмээж Монгол эм эмнэлгийн шилдэг өв хөрөнгөө залгамжлан хөгжүүлж чамайгчд хөгжин мандуулахаар бэлхэн байгаа, сэтгэл дүүрэн байгаа энд бат итгэж байна. За, та олондоо баярласан шүү.